Улсын их хурлын дарга Зандахуугийн инх болд 2014 оны 3 дугаар сарын 12-ноос 15-ны өдрүүдэд Бүгдний аймдах Солонгос улсын үндэсний ассамблеийн дарга Кан Чонхигийн урилгаар тус улсад албан ёсны айлчлал хийлээ. Энэхүү айлчлал нь хоёр улсын хоорондын дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ойн өмнө болсноороо онцлог байсан юм. Айлчлалын эхний өдөр улсын их хурлын дарга инх болд Бүгдний аймдах Солонгос улсын үндэсний ассамблеийн дарга Кан Чонхитэй уулзалт хийлээ. Үндэсний ассамблеийн дарга Кан Чонхи 2012 оны 10 дугаар сард Монгол улсад албан ёсны айлчлал хийж байсан юм. Хоёр орны парламентын дарга нарын энэхүү уулзалт өмнөх уулзалтаар хэрэгжүүлсэн ажлаа дүгнэх, нөгөө талаар цаашид хийх ажлаа төлөвлөх чухал уулзалт болсон юм а. Уулзалтын эхэнд үндэсний ассамблеийн дарга Кан Чонхи хэлэхдээ Монгол улсын их хурлын дарга ноён Инквол таныг хүрэлцэн ирсэнд бид туйлын баяртай байна. Өнгөрсөн жил би Монгол улсад айлчлал хийхэд халуун дотноор хүлээн авч байсан талархлаа илэрхийлмээр байна. Хоёр улсын хамтын ажиллагаа иж бүрэн түншлэлийн хэмжээнд хүрсэн. Монгол улс болон Бүгд найрамдах Солонгос улс нь олон улсын тавцанд ойр хамтран ажилладаг. Бүгд найрамдах Солонгос улс уул уурхайн баялаггүй боловч хүн ам ихтэй. Харин Монгол улс байгалийн эрдэс баялаг ихтэй, хүн ам цөөнтэй. Бид цаашид хоёр орны онцлог болон хамтран ажиллах нөхцөл бололцоог судлан улам гүн гүнзгий хамтран ажиллана гэдэгт итгэдэг. Монгол улсын их хурлын дарга инх болдч бас Бүгдний аймдах Солонгос улсын үндэсний ассамблеийн даргатай дахин уулзаж удаа баяртай байгаагаа илэрхийлэх зэрэгцээ хоёр орны хамтын ажиллагаанд сэтгэл хангалуун явдгаа илэрхийлж байв. Манай парламентаас хоббайгуулсан 100 даас эмэгтэйчүүдийн парламентын гишүүдийн хурал Хавьяатай шатсан. Манай бүрэлдэхүүнд өнөөдөр 11 эмэгтэйчүүд 2 нь явж байна. Сарын эмэгтэйчүүд 3 гэсэн. Улсын их хурлын дарга хэлэхдээ Бүгдний аймдах Солонгос улс бүс нутагдах Монгол улсын ойрын түнш орны хувьд Монгол улсын уул уурхай дэд бүтэц зэрэг бүтээн байгуулалтын томоохон төсөл, хөтөлбөрт хөрөнгө оруулалт, технологи, хүний нөөц, менежментийн чиглэлээр харилцан ашигтай ажиллагааг хөгжүүлэхэд ач холбогдол өгч байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн юм. Түүнчлэн Монгол улс бүс нутгийн олон талд яриа хэлэлцээний үйл явц интеграцид нэгдэн орох АПЕК-ийн гишүүн Зүүн Азийн дэд хэмжээний уулзалтад оролцох хүсэл эрмэлзэлтэй байгаа тул Бүгдний аймдах Солонгос улс энэ асуудлыг дэмжихийг уриалсан юм а. Бүгдний аймдах Солонгос улсад манай улсын хамгийн олон иргэн гэрээгээр болон хуваарай ажил хөдөлмөр эрхэлдэг. Иймээс иргэдийн эрх ашигыг хамгаалах болон монголчууд Бүгдний аймдах Солонгос улсад зорчих визний нөхцөлийг хөнгөвчлөх, харилцан визгүй зорчих асуудлыг хөндөж ярилцсан юм а. Учир нь хоёр улсын хооронд ижилтгч иж бүрэн түншлэлийн хүрээнд хамтран ажиллах гэрээ байгуулсан. Гэтэл Улаанбаатар хотдох Бүгдний аймдах Солонгос улсын элчин сайдын яамнаас виз гаргуулах манай иргэдийг дансандаа 7-оос 12 сая төгрөг байршуулах шаардлага тавьж байна. Үүгээр хоёр орны иргэдийн ижилтгч харилцан зорчих гэрээ зөрчигдөж байна гэж Улсын их хурлын дарга үндэсний ассамблеийн даргад хандан хэлсэн юм. Улсын их хурлын даргын хэлсэнчлэн бид визний асуудалд анхаарч ажиллана. Монгол иргэдийн визний асуудлаар Монгол улс дахь Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамтай шат дараалсан ажлууд хийгдэж байгаа. Монгол иргэдийн зарим нийгмийн даатгал байдаггүй зэрэгээс шалтгаалж элчин сайдын яамнаас тийм шаардлага тавьсан юм билээ. Үүн дээр манай элчин сайдын яамнаас алдаа гаргасан бололтой. Үүнийг бид гадаад харилцааны яам, хууль зүйн яамтайгаа ярилцаж, үнийн дүнг одоо байгаагаас нь харьцангуй доод түвшинд болгох боломжтой бол зогсоох зэрэг арга хэмжээг авнаа. Монгол Солонгос хоёр орны парламентын дарга нарын энэхүү уулзалтаар хоёр орны улс төр нийгэм эдийн засгийн тулгамдсан асуудлыг хөндөж ярилцлаа. Улсын их хурлын дарга инх болд эртний түүхт хөх ордныг зорж Бүгдний аймдах Солонгос улсын 11 дахь буюу анхны эмэгтэй ерөнхийлөгч Пак Гинхед бараалгасан юм. Пак Гинхэ 1952 онд төрсөн. Тэрээр 1963-аас 1979 оны хугацаанд төрийн эрхийг барьж байсан. Бүгдний аймдах Солонгос улсын 3 дахь ерөнхийлөгч Пак Жунхегийн охин бөгөөд Бүгдний аймдах Солонгос улсын Цоган их сургуулийг 1974 онд электроникийн инженерийн мэргэжлээр бакалавр, 1987 онд Тайван дахь Хятадын их сургуулийн доктор, 2008 онд
Пукён их сургуулийн доктор 2010 онд Соган их сургуулийн докторийн зэргийг тус хүртжээ. Тэрээр 1998-аас 2012 оны хооронд үндэсний ассамблеийн гишүүнээр сонгогдсон. Пак Гин-хе 2012 оны 12 дугаар сарын 19-нд болсон Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуульд эрх баригч Синүүрийн намаас нэр дэвшиж, ардчилсан намын Мун Жэ-интэй өрсөлдөн 51.6% санал авч Бүгд найрамдах Солонгос улсын 11 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон байна. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Пак Гин-хе улсын хурлын дарга энх болдын энэ удаагийн альчлал хоёр орны харилцаанд өндөр ач холбогдолтой болохыг уулзалтын эхэнд онцлон хэлсэн юм а. Бүгд найрамдах Солонгос улсын хувьд Монгол улстай ойр дотн хамтран ажилладагт баяртай явдгаа илэрхийлээд Монгол улсын ерөнхийлөгч Захаагийн элбэгд орж өнгөрсөн жил Бүгд найрамдах Солонгос улсад альчлал хийх үеэрээ тус улсыг олон улсын хамтын нийгэмлэгтэй хамтран ажиллахыг уриалсан. Энэхүү уриалга нь хоёр Солонгосын төдийгүй олон улсын харилцааны хувьд ихээхэн ач холбогдолтой байсан. Бүгд найрамдах Солонгос улсын зүгээс Солонгосын хоогийн нөхцөл байдлыг онцгой анхаарчсан бөгөөд заашид эвнэгдэлтэйгээр нэгдэн орших байр суурийг эрхэмсээр ирлээ. Мөн Солонгосын засгийн газрын зүгээс Евразийн санаачилгаыг эхлүүлсэн. Евразийн санаачилга нь бүс нутагт дэд бүтцийн холбоос хийх зорилготой. Иймээс Монгол улсыг Евразийн санаачилгыг дэмжихийг ерөнхийлөгч Пак Гин-хе хүссэн юм а. Улсын хурлын дараа энх болд Монгол улсын ерөнхийлөгч элбэгд оржийн мэндчилгээг уламжилсны зэрэгцээ Евразийн санаачилгыг дэмжиж буйгаа илэрхийлсэн. Мөн Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй Евраз болон Зүүн Хойд Азийн орнуудыг холбосон төмөр зам барих төлөвлөгөөг танилцууллаа. Уулзалтын үеэр хоёр орны хамтын ажиллагааны тэр дундаа Монгол иргэдийн визний асуудлыг хөнгөвчлөх асуудлыг ч хөндөн ярилцсан юм. Пак Гин-хе ерөнхийлөгчийн Евразийн санаачлага гэдгийг дэмжиж өгөх хэлсэн. Тэр бол Евразийн улсууд дэд утсынхаа холбоосуудыг өргөн нарийн цариг гэж суугаад байх биш. Хойд Солонгост ирдсэн байгаа өргөн царгийн төмөр замыг Бусан хүртэл явуулсан ч яадгийг. Тэгэх юм бол Евразийн төмөр замын сүлжээгээр Солонгосын бараа бүтээгдэхүүн Европ хүрнэ. Европынх буцаад Солонгос руу ирнэ гэж ийм зүйл ярьж илээ. Цахилгаан эрчим хүчний системүүдтэй холбоё, хийн хоолой, газын хоолойгоо холбоё. Ингэж энэ том бүс нутгийнхаа давуу талыг ашиглаж бүгдээрээ хөгжил төрье. Бүгд найрамдах Солонгос улс, Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын хувьд нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын байгууллагууд бүс нутгийн хамтын ажиллагаанд харилцсан бие биенээ дэмжиж ирсэн өмнөх хамтын ажиллагаагаа дүгнээд цаашдаа ч энэ чиглэлээр бие биенээ дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлсэн. Монгол улсын хувьд бол АПЕК-ийн гишүүн болох сонирхолтой. Мөн Зүүн Хойд Азийн дээд хэмжээний уулзалтад оролцохын хүсэлтэй байдгаа илэрхийлсэн. Ерөнхийлөгч Пак Гин-хе үндэсний ассамблеийн дарга нар манай энэ хүсэлтийг бас бүх талаар дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлсэн. Улсын хурлын дараа энх болд болон дагалдан яваа төлөөлөгчид Бүгд найрамдах Солонгос улсад хийсэн айлчлалын хүрээнд Солонгосын аж үйлдвэрийн комплексийн корпорацид зочилж өндөр технологийн кластер хөгжүүлж буй туршлагаас хуваалцлаа. Технологийн аж үйлдвэр нь Монгол улсыг хөдөө аж ахуйн гаралтай түүхийд уул уурхайн олборлох үйлдвэрлэлд түшгэлсэн эдийн засгаас тэргүүний дэвшилтэд мэдлэг технологи суурилсан мэдлэгийн эдийн засаг шийдвэрлэх гарц аж үйлдвэрийн төрөлжилтийг эрчимжүүлэн үндэсний баялагийг богино хугацаанд эрс нэмэгдүүлэх улс орны өрсөлдөх чадварыг дээшлүүлэх арга зам дэлхийн зах зээлд өрсөлдөх чадвар бүхий үндэсний боловсрол судалгаа хөгжил технологи аж үйлдвэр санхүү борлуулалтын сүлжээг бий болгох үндсэн хүчин зүйл гэж төрөөс онцгой дэмжиж байгаа. Өнөөдөр Бүгд найрамдах Солонгос улсын мэдээлэл технологийн салбарт тэргүүлж байгаа манай комплекс нийт 12 мянган аж ахуй нэгж 160 мянган ажлагчтай. Өнгөрсөн хугацаанд Солонгос улсын эдийн засгийн хөгжилд ялангуяа экспортод чиглэсэн аж үйлдвэрийн комплексууд гол үүрэг гүйцэтгэж ирсэн юм а. Солонгосын аж үйлдвэрийн корпорацид хамрагдаж буй 800 гаруй аж үйлдвэрийн цогцлбор нь тус улсын экспортын 76%, Бүгд найрамдах Солонгос улсын нийт бүтээгдэхүүний 66%, ажил олгогчдын 44%-ийг эзэлж байгаа Солонгосын эдийн засгийн гол тулгуур болсныг харуулж байгаа юм. Улсын хурлын дарга кластерыг Монгол хөрсөнд хэрхэн суурьшуулах талаар дараах байр суурийг илэрхийллээ. Давын өмнө хийхээр шийдсэн байгаа 3 кластер байгаа. Ноолоор
Яг тэгвэл бид дэлхийн зах зээлийн түүхийдээ түүхийн нөлөөр 30% дангаараа гаргаж байгаа. Энийгээ бид бүтээгдэхүүн болгож чадах юм бол ихээхэн хэмжээний ажлын байр орлогын экспорт орж ирнэ. Хоёрдугаарх нь жил болгон гардаг 10-аас 11 сая орчим арь шир байгаа. Энийг дарханд байрлуулад цэвэрлэх байгууламж дэд үтцийг улс шийдэж өгөөд ингэж явахаар шийдсэн байна. Тэгэхдээ хийсэн бүтээгдэхүүн Европын холбооны шаардлагыг хангадаг байхаар тийм өндөр шаардлага тавихгүй болохоор хийсэн минь хэн авах вэ гэдэг асуудал гарч иж байгаа. Европын холбооны шаардлагыг хангасан арь ширэн бүтээгдэхүүн хийчих юм бол дэлхийн хаанч очиж зарагдана. Ийм ач холбогдол. Гурав дахь нь сайн шинтэй аж үйлдвэрийн зохицлоор. Тэр бол саяхны хүртэл би хөнгөн үйлдвэрэнд баярлалаа шүү дээ. Одоо хүнд үйлдвэр гарч ирж байгаа. Кокс нүүрсээ гаргаж байна. Жохон боловсруулалт хийчих юм бол кокс болж хувирна. Төмрийн өдөр гаргаж байна. Тэгээ кокс болж хувирсан нүүрсийг төмрийн өдөртөө холиод шатаачаар ширэм гарч байгаа. Одоо төмрийн хамгийн анхны дамжлагалтай. Ийм маягаар хийгээд зарахад бол өртөх нь бол дараа 2 дахин өсөж байгаа юм л та. Ингэж нөгөө цогцоороо хөгжихийг л каластр гэдэг. Нэг үйлдвэрийнх нь гаргасан бүтээгдэхүүн нөгөө үйлдвэрийнх нь түүхийд болдог. Кластер хөгжүүлэх туршлагын зэрэгцээ Богино аймаг дахь Солонгос улсын шинжлэх ухаан технологийн хүрээлэнгийн үйл ажиллагаатай улсын их хурлын дарга танилцлаа. Богино аймаг дахь Солонгос улсын шинжлэх ухаан технологийн хүрээлэн 1966 онд байгуулагдсан. Тухайн үед нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь $100 хүрэхгүй хэмжээнд байсан. Ийм цаг үед Богино аймаг дахь Солонгос улсын төрийн алсын хараатай бодлогын үр дүнгээр өнөөдрийн хөгжилд хүрэх нэг шалтгаан болсныг хүрээлэнгийнхэн хэлж байлаа. Монгол улсын их хурлын дарга Инколд та манай хүрээлэнд тавтай морилно. Бид Монгол улстай 2002 оноос эхлэн хамтын ажиллагаагаа эхлүүлсэн. 1966 оноос эхлэн өнөөдрийн хүртэл Богино аймаг дахь Солонгос улсын төр засгийн зүгээс шинжлэх ухааны технологийн салбарыг онцгойлон дэмжиж ирсэн. Цаашид бид улс орны хөгжилд бодлоготойгоор онцгой хувь нэмрээ оруулсаар байх болно. Улсын их хурлын дарга цаашид хоёр орны хоорондын шинжлэх ухаан боловсролын төв байгуулахаар ярилцаж буйгаа хэлээд энэ ажлыг дэмжихийг хүслээ. Одоогоор бол шинжлэх ухаан зарцуулсан мөнгө бол буцааж олж чадахгүй. 10-15 жилийн дараанаас өгөөж өгч эхэлнэ. Тэгээд тэрнээс нь айлгүйгээр тийшээ хөрөнгө оруулалт хийж гадаад байгаа өөрийнхөө эрдэмтдийг Монголд ирж ажиллах нөхцөл олцгоор хангах лабораториос хайжуулах зөндөө бол ажил байна. Ер нь бол шинжлэх ухаан зарцуулдаг мөнгө хуулийн заасан хэмжээнд яралтай хүрэх хэрэгтэй. Тэгэл ямар чиглэлээр одоо тодорхой байх ёстой. Тодорхой зорилго, тодорхой үр дүн ямар мөнгө зарцуулах уу гэдэг. Монгол улс хуулийн дагуу бол төсвийн 2% тэнцэх мөнгийг шинжлэх ухаанд зарах ёстой. Гэсэн хэдий ч мөнгө зардаг улс. Өмнө нь бид 70 жил шинжлэх ухааны салбар бүрт хүчээ зарсан бол одоо бид зөвхөн эх орондоо хэрэгтэй шинжлэх ухааны салбаруудад хөрөнгө зарах ёстой гэж байлаа. Их хурлын даргын энэ удаагийн айлчлалын хугацаанд Монгол Солонгосын эдийн засгийн форум боллоо. Бизнес форумын зорилго нь хоёр орны бизнесийн салбарын үйл ажиллагааг идэвхжүүлэх, хоёр талын эрх ашиг хамгаалах, өндөр технологиг Монголд нэвтрүүлэх зорилготой болохыг Монгол Солонгосын эдийн засгийн форумын тэргүүн Улсын их хурлын гишүүн Батгуу онцлон хэлж байлаа. Энэ цугласан бүх хүн бол хоёр улсын харилцааг хөгжүүлэх, ялангуяа бизнес хоорондын харилцааг хөгжүүлэхэд хүчин зүтгэл гаргаад ярьж байгаа биш, бодтойгоор ажил нь хийгдэж байгаа ийм төслүүд байгаа. Өмнө говьд барьж байгаа Монголын төмөр замын ажлыг Samsung CNT компани хийж байна. Дэлхийн хамгийн том коксч нүүрсний уурхай болж байгаа Эрдэнэс 5-7 өнөөдөр Кореогаз компанитай нүүрсний давхаргын метан хийг олборлох талаар ажил нь эхэлж байна. 13 оны 10 дугаар сард улсын хурлаас хөрөнгө оруулалтын шинэ хуулийг гаргаж холбогдох хууль тогтоомжуудад нэмэлт өөрчлөлт оруулсан Монгол улсад хөрөнгө оруулагчид бизнес анхаа эрхлэгчдийн зүгээс талархлыг хүлээж байгаа. Манай форумын хамт ажиллагааны гол зорилго нь төсөл арга хэмжээг улс төрчид засгийн газар болон бүх төвшингийн харилцан ойлголцол ихэлцэл
дэмжлэгтэйгээр богино хугацаанд үрэг ашигтайгаар хэрэгжүүлэхэд оршино. Хоёр орны харилцааг зөвхөн улс төрийн хүрээнд биш, мөн эдийн засгийн хүрээнд хөгжүүлэх зорилготой бид Солонгос Монголын форумыг анх эхлүүлсэн юм а. Форум маань хоёр орны хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэгт итгэж байна. Форумын үеэр Эрдэнэс 5 толгойн хариуцлагатай хувьцаат компани болон Бүгд найрамдах Солонгос улсын Dailim Corporation-тай хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурснаар уулзалт өндөрлөлөө. Мөн айлчлалын бүрэлдэхүүн энэ хугацаанд Пусан жинхээгийн эдийн засгийн чөлөөт бүсэд зочлоо. Бүгд найрамдах Солонгос улсад нийт 8 эдийн засгийн чөлөөт бүс байдаг. Пусан жинхээ эдийн засгийн чөлөөт бүсийн хувьд Зүүн Хойд Азийн 1.5 тэрбум хүн амьдардаг Япон бүгд найрамдах Хятад ард улстай хил залхан орчдгороо онцлог. Пусан жинхээгийн эдийн засгийн чөлөөт бүсийг засгийн газрын шууд оролцоотойгоор 2003 онд байгуулсан. Энэхүү чөлөөт бүсд 1000 гаруй үндэсний компани, 100 гаруй Америк нэгдсэн улсын компаниуд үйл ажиллагаагаа явуулж байна. Салбарын онцлогоос шалтгаалan хэдэн хувийн хөрөнгө оруулалт хийх үзүүлэлт нь гарч ирдэг. 10 сая, 30 саяын хөрөнгө оруулалт хийсэн ч тохиолдол байна. Ямар салбарт гадаадын хөрөнгө оруулалт хийгдэж байна вэ гэдгээс шалтгаалж тавигдж байгаа шаардлага болон олгогдож байгаа нөхцлүүд нь өөр байгаа. Жишээ нь гадаадын компани логистикийн салбарт эсвэл үйлдвэрлэлийн, боловсролын, эрүүл мэндийн чиглэлээр хөрөнгө оруулалт хийх үү гэдгээс өөр нөхцөл тавигддаг юм а. Улсын хурлын дарга айлчлалынхаа 3 дахь өдөр Бүгд найрамдах Солонгос улсын Пусан хотод зочилж, тус хотод ажиллаж амьдардаг 6000 гаруй иргэдийн төлөөлөлтөд уулзалт хийв. Бүгд найрамдах Солонгос улсад нийт 26000 орчим монголчууд ажиллаж амьдардаг ажээ. Бүгд найрамдах Солонгос улсад Монгол улсын 22 Сүүлийн үед ямар хандлага ажиглагдж байна гэхээр хууль бусаар орсон сууж байгаа Монгол иргэдийн тоо жилээр ихсэн буурч байгаа. Зөвхөн өнгөрсөн жил 10% буурсан байгаа. Монгол Солонгос улсын хооронд харилцсан визгүй болох тэр тал руу бол алхмууд хийгдэж байгаа. Гэхдээ энд бас бэрхшээл учирч байгааг нэг үг хэлэх хэрэгтэй. Манай улсын иргэд гэмт хэрэг хийж байна, харлж байна. Энээс болоод энэ асуудал бол шийдэгдэх хугацаа нь цаашлаад идэг. Ийм явдал гардаггүй байсан бол визгүй болох талаар бол улам хордон явах болсон байгаа. Хууль номоо биелүүлдэг, сайн ажилдаг, одоо сайн сурдаг, хугацаанд орж ирдэг улсуудын хувьд виз нь улам хөнгөрнө гэдэг ийм зүйлийг бол нөгөө тал амласан. Бид бүгд Пусанаас одоо Сөүлд гэдэг консулын газар руу очиод бичиг баримт төөцөлдөх, докторатор батлуулах энэ ажил бол хүнд байсан. Тэгээд одоо Пусанд энэ консулын газрыг нээж өгж ингэж ажилуулна гэж байгаад бол бид үнэхээр талархалтай байгаа. Ахлах сургуулиудад сурч байгаа. Ахлах сургуулийн сурагчдыг оюутнуудтай бас адилхан хэмжээгээр одоо засгийн газрын зүгээс тэтгэлэгт хөтөлбөрт хамруулах юм уу? Янз бүрийн бас хөнгөлөлт одоо тусламж үзүүлэх тал дээр бас хууль дүрмэндээ тодорхой хэмжээгээр тусгаж өгвөл ирээдүйд бас зөвхөн миний хүүхдч төдий биш Америк, Англид бас олон өндөр нэр хүндтэй дээд сургуулиудад олон ахлах сургуульд хүүхдүүд сурч байгаа гэж би бас эхний хувьд одоо бас бодож явж байгаа. Өнөөдөр нийгмийн хамгааллын үйлчлэгээний төв Солонгостой үйл ажиллагаа явуулж байгаа. За бид цаашдаа ер нь одоо олноороо ажиллаж амьдарч байгаа монголчууд ийм улс орнуудад нийгмийн хамгааллын атшээ одоо байршуулж ажиллаулах. За мөн одоо нийгмийн хамгааллын шаардлагатай газруудад үйлчлэгийн төвүүдийг нээж одоо монголчуудын хэшиг хамгаалах, тэдний нийгмийн хамгааллын бодлогыг бодит ажиллуулах чиглэлээр бас ажиллахаар зорж байна. Энэ эх орноосоо хол ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн нийгмийн асуудал, ажиллах нөхцөл, хөдөлмөрийн одоо үйлчилгээ, зохистой хөдөлмөр эрхлүүлэх чиглэлээр их онцгой анхаарч ажиллая гэж 24 мянган хүн ажилладаг Солонгос улсаас ажиллаа эхэлсэн. Хуулиа боловсруулаад оруулах юм бол зөвхөн Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа энэ хүмүүсийг жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжөө
оруулахад нь нөөтийн болон айлын дотроос чөлөөлөх тухай энэ тусгайлсан хуулийг одоо гаргах болно гэж одоо их хурлын даргатай одоо бас зөвлөдсөн. Энд байгаа улсууд үйлдвэрээ нүүлгэж аваад тэр хуучин тоног төхөөрөмж худалдаж аваад ямар ямар юу хийж болдгийг бүгдийг сайн мэдж байгаа шүү дээ. Тэгээ ямар бүтээгдэхүүн бол хэдээр зарах уу? Тийм учраас энэ сурсан юм ашиглаад буцаж очих юм бол тоног төхөөрөмж, жижиг дунд үйлдвэрийн төхөөрөмжийн хөнгөлөлтийн хугацаа дууссан. Тэгэхээр хоёр улсын засгийн газрын хоорондын гэрээгээр бид бас тэр шинэ замыг нээж өгье гэж. Манай үйлдвэрийн эзэн бас 80-аад оны үеэр Солонгос хүн Саудын Араб ажил хийгээд тэнд энэ чиглэлээр ажиллаж байгаагээд би ийм үйлдвэр байгуулсан юм аа. Чи энд ажиллаж байгаа сурж аваад очиж Монгол очиж нэг байгууллагын газар ахиж хэлжсэн. Тэгээ 2004 оноос хойш Монгол руу нөгөө энэ Солонгосоос бэлэн болсон бүтээгдэхүүн авчиж худалдааж байгаа. Нодлон жил засгийн газрын тогтоолоор нөгөө жижиг дунд үйлдвэр дэмжих сангаас хамтарч нөгөө үйлдвэрийн тоног төхөөрөмж бүх зүйлийг гайлан дотор руу болгож өгсөн. Тэгээд нодлон тэр жилд нь багтаагаад би 4 гинтээр тавилгын бэлдэс болон бусад хаалга үүд гэдэг материалыг авч яваад гайлан дотор нэг төлөвлөгөө зөвхөн тээврийн зардлаар үйлдвэрээ байгуулсан. Улсын хурлын дарга уулзалтын үеэр эх орондоо экспортыг дэмжиж, импортыг орлого бүтээгдэхүүнийг дэмжихийн тулд монголчуудыг эх орондоо орж бүтээн байгуулалт хийхийг уриаллаа. Эх орондоо бүтээн байгуулалт хийх, үйлдвэр байгуулах иргэдийн тоног төхөөрөмжийг татвараас чөлөөлөх зэрэг бодлогыг хууль тогтоох дээд байгууллагаас шийдвэрлэх зорилготой байгаагаа мэдгдсэн юм. Олон улсын хэвлэл мэдээллийнхний анхаарлын төвд байсан энэхүү айлчлалын үр дүнгийн талаар айлчлалын бүрэлдэхүүн дүгнэхдээ дээр хоёр орны харилцаа цааш төгжүүлэх, өнөөгийн төвшин бас шийдэх шаардлагатай асуудлуудыг бас ярилцаж ерөнхий чиглэлийг гаргаснараа бол их ач холбогдолтой гэж үзэж байна. Бид Солонгос улсад Монголын иргэд бол маш олноор ажиллаж амьдарч байна. Тэдний санаа зовоосон асуудал буюу виз авахтай холбогдуулан өндөр бэрхшээл ялангуяа хөрөнгө мөнгө барьцаа гэдэг ингээ олон шаардлагууд байдаг. Энийг хөнгөвчлөх тал дээр хөлийн даргын хараад тавьжсэн саналууд энэ асуудлыг шийдэхэд нэлийн төхөн үзүүлэх байх гэж бодож байна. Хүний хөгжүүлж улс орон хөгжих юм а гэдгийг одоо Солонгосын жишээнээр харах хэрэгтэй. Тэгээд маш олон одоо Солонгос иргэд тухайн үеийн одоо өндөр хөгжилтэй улс орн гэжсэн одоо Япон, Америк тийм ээ. Европын орнуудад тухайн үед яг л өнөөдөр манай монголчууд одоо Солонгост очиж ажиллаж байгаатай адилхан очиж тэнд ажиллаж тэнд хамгийн хүнд хүчээр тэр ажлуудыг хийж тэндээс тэр одоо ноу хау технологийн одоо дэвшилтэй тэр маш олон зүйлийг хоронд авчирсан. Тэгээд өнөөдрийн одоо том одоо өндөр хөгжлийг бол одоо бий болгосон ийм төвхтэй. Тэр бид нар бол өмнө нь дандаа зах зээлийн эдийн засгийн энэ харилцаан дээр аж ахуйн нэгжүүд өөрсдөө өрсөлдөж гарч ирнэ гэдэг ийм бодлогоор хөгжүүлж ирсэн. Гэтэл бол энэ Солонгосын жишээгээр бол төр өөрөө зохицуулалтаагаар аж ахуйн байгууллагуудыг ялангуяа бизнес эрхлэгчдийг эхлэн бизнес эрхэлж байгаа юм хүмүүсийг бойжуулах ажлыг бол их бодлоготойгоор хийж байна. Энэ бол манай орны хувьд бас авч хэрэгжүүлвэл нэлээд үр дүнд хүрэх ийм туршлага санагдсан. Зөвхөн Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа энэ хүмүүсийг жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжөө оруулахад нь нөөтийн болон айлын дотроос чөлөөлөх тухай энэ тусгайлсан хуулийг одоо гаргах болно. Хурдан түргэн хөгжиж байгаа энэ Солонгос орны туршлагыг одоо их хурлын гишүүд судлах, тэрийг дараагийн өөрийнхөө одоо эдийн засгийн бодлого боловсруулах, хамгаалах хууль дүрм журм гаргахад бол хэрэгтэй ийм одоо чухал айлчлал боллоо гэж хэлэх байна. За эдийн засгийн чөлөө төсвийг хэрэгжүүлэх дээр татварын хөнгөлөлт хөрөнгө оруулалтын таатай нөхцөлийг бүрдүүлэхээс гадна хөрөнгө оруулж байгаа талын тэнд сууршин ирж ажиллаж байгаа хүмүүсийн амьдрах орчин тэр хүүхдүүдийн сургууль явахаас эхлээд даатгал хамгаалахаас эхлээд энэ бүх зүйлийг бүхэлд нь боддог юм байна. Энийг ombudsman системд нэрлэдэг. Энэ дээрээ тусгаалan анхаардаг. Их хуралд орсон үеэд бол манайх бол хамтарсан засаг байгуулж байгаа учраас ерөнхийдөө альва шийдвэрийг хамтарч гаргадаг учраас энэ талаас нас дэмжиж одоо юу гэдэг та нарын тэр асуултууд тэр шаардлагууд тэр одоо өсөлтүүдийг биелүүлэхийн төлөө явах болно.
Бүгд найрамдах Солонгос улсад хийсэн улсын их хурлын даргын айлчлалын хувьд бол шууд үгэн хэлэхэд бол маш үр дүнтэй айлчлал болсон.